Madov Aritik from Uzbekistan. Karana Alexei from Russia. Tabatabi Mu Amin from Iran. Please come up to the stage. Дэлхийн шатрын олимпиадын хэргүүн ширээний шагналыг гантуулсан хэмээн зохион байгуулалтын дарга улсын хурлын гишүүн Санж Метов таныг тайзнаа хүндэтгэн оролцуулж байна. Now the board number 1. За Монголиа 2015 тэмцээнд оролцож дэд байрт орсон батлагтай үзэгчдэд бүхнийг уулзуулж байна. За энэ удаагийн тэмцээн Монгол оронд маань зохион байгуулагдлаа. Олон улсын чанартай юм тэмцээн Монгол оронд эх оронд зохион байгуулалт оролцоход ямар тэмцээн наадмынхаа сэтгэлээ үзэжтэй болцгоо. За сэтгэл бол маш хөндөр байна. Тэгээд Монгол оронд айхудаага бас ийм том хэмжээний тэмцээнд оролцоод бас энэ тэмцээндээ хоёрт орсондоо бас сэтгэл хөндөр байна. Сүүлийн үеийн хувьд гүн даваатай тэмцсэн байгаа шүү дээ. Энэ өргийн талаар манай үзэж байна. Тий, яг уу сүүлийн үеийн хувьд гүн даваатай тэмцээ. Тэгээд битүүрийн аль нэг нь нэг юм уу хоёрт орж исэн коэффициентийн зөрүүгээр. Эхний хэдэн өргийн дараах байдлаар тэргүүлж авсан шүү дээ та нар. А ямар өрсөлдөгч нар хэцүү байв? Ямар хин хамгийн хүчтэй өрсөлдөгч байв? А ер нь бол шатрын маань өөрөө энэ тэмцээн маань өөрөө ингээд нэг өргөн 5-аас 6 цаг тоглолцдог. А тийм учраас ер нь тоглосон бүх хүмүүс л их үгүй тийм өндөр хүчтэй өрсөлдөгчтэй тоглосон 9 өргөн маань бүгдээрээ хэцүү өргөн байсан. Дэлхийн өвсрийн шатрын дэлхийн олимпиад 8 дугаар олимпиад Монгол улс зохион байгуулагч энэ тэмцээний талаар бас хэлээ уулзахгүй. Аа за. Энэ бол ер нь бол бас их өндөр зохион байгуулалттай сайхан тэмцээн болж өнгөрлөө. Монгол зохиогчсон дэх бас баяртай байна. Аа би өөрөө Эрдэнэтийн Хангар спорт клубийнх манай бас клубийн сурагч нар Шавнар маань бас энэ тоглолсон их амжилттай сайн тоглолсон. Тэгээ ямар ч хэлсэн их тийм туршлага болсон баха хүүхдүүдэд бол их дэм өгсөн баг гэж бодож байна. За баярлалаа. Ярилцлага өгсөн. За спортын цаашдын амжилт нь амжилт хүсье. За баярлалаа. Энэ завшааныг ашиглан одоо FIDE Master болсон өсвөрийн шатарчтай сол тэмдгийг гардуулж өгье. Thank you. Now we would like to invite State Secretary Ms. Gomsuran Ganchamik to the stage to co-award the FIDE titles. Монгол улсын эрүүл мэндийн спортын яамны төрийн нарийн бичгийн дарга хатагтай Гомсурангийн Ганчамик таныг хамт шагналд гадуулсан хэмээн урьж байна. За тэгэхээр Сог Ойрын Бат Эрдэнэ FIDE Master гэнэ. Тамсрынгийн Батсрын FIDE Master. FIDE Master гэдэг маань дэлхийн шатрын холбооны мастер хэмээн хэрхэмлээд хүндэт цолыг авах болцод хангасан байна гэсэн үг. Эрдэнэ Атын Аз жаргал. Сүүлийн жилүүдэд манай өсвөрийн тамирчид маш өндөр амжилтыг Аз, Тэв дэлхийн хэмжээнд гаргаж байгаа. Болдоо Эрдэнэ төрөв кандидат мастер. Дэлхийн шатрын холбооны дид мастер хэмээх цолыг авсан байна. Эрдэнэ төрөвийн болдоо. Ариун болдын очир Эрдэнэ кандидат мастер. Эдгээр цолыг олон улсын тэмцээнд, Тэв дэлхийн тэмцээнд өндөр амжилт үзүүлсэн болцлын дэлхийн шатрын холбоо харгалзан үзэж за 8 дугаагийн өсвөрийн шатарчдын дэлхийн олимпиад тэмцээнийг Монгол улс амжилттай зохион байгуулсан. За Монголын чигшээ үгийн хувьд энэ удаагийн тэмцээнд 10 дугаар байрт орсон амжилт үзүүлсэн. Өмнөх дэлхийн олимпиад наадамд 12 дугаар байрт орсон бол 2 байр арай хуллаа. За мөн Завхан аймгаас оролцсон Завхны 1-р багийн хувьд
23 оноотойгоор 9-р байрт орсон юм амжилттай үзүүлээ. Энэ удаагийн тэмцээнийг Монгол улс анхудаа зохион байгуулснаар цааш цааш тийм том том уралдаан тэмцээнүүдийг эх орондоо хүлээн авах тийм боломжтой болж байгаа маа. Тэгэхээр яг 10 өдрийн турш үргэлж ирсэн өсвөрийн чадварч тэмдлийн олимпиадыг UBS телевиз үзэгч та бүхэндээ цаг алдалгүй мэдээлэл хүргэе. За мөн чухал тоглолтуудыг бас үзэгч та бүхэндээ шууд дамжуулан хүргэсэн байгаа маа. Тэгэхээр бас энэ удаагийн хаалтын ажиллагаа маань үүгээр өндөрлөөг үзэгч та бүхэн хүн нэмэлт зах зээлд хүрэлцэн ирж хаалтын ажиллагаанд бас оролцож одоо удахгүй